За одоо харин та бүхэндээ дахиад нэг амьсгалын замын халдварт өвчлөлтэй холбоотой мэдээлүүд өгөх гэж байна. Тэгэхээр яагаад энийг дахин яриад байна гэхээр яг энэ үйлрэлд та бид дахин одоо яг ханиа томооныхаа одоо вирусныхаа утга учирыг ойлгож энэ ханиад юунаас шалтгаалж гарч бий болоод хэрхэн яаж одоо өвчлөлийг сэргийлж болох вэ? Энэ боломжуудыг сайтар заавал одоо мэдчих хэрэгтэй юм аа. Тгээгүүгээс үүдэлтэйгээр за эдийн засаг хийгээд за үр хөвгтүүдэд ч гэсэн бид нар эмэнд хордуулах асар их одоо хуруу чанартай байдаг. Тэгэхээр энэ бүгдээс уучлалт сэргийлэх үүднээс өнөөдөр Монгол фарм компани эмч төлөөлөгч одоо хэрэгтэй мэдээлэл өгөх чинь. Тэгэхээр та сонссноор 2 сарын турш та ямарваа нэгэн ханиа том тусахгүй байх боломжтой юм байна шүү. За өнөөдөр Монгол фарм компани эмч төлөөлөгч Дүлгүн Хэрлэн хүрэлцээрсэн байна. За энэ өдрийн мэнд хүргэе. Тэнцээ энэ өдрийн мэнд хүргэе. За түрүү 7 хоногт хоёлаа бас яг амьсгалын замын халдвар төвчлөлийн талаар ярьжсэн тий. Өнөөдөр бол одоо бас л ялгаахгүй одоо энийг ханиа томооны үйлрэл эхэлсэн байгаа учраас хүмүүст бас яг энэ мессежийг хүргэх зүйтэй байхаа л гэж бодож байна. Тэгэхээр ер нь яагаад энэ ханиа томооныг одоо бид нар ингэж дахин ингэж ярих гол шалтгаан болоод байна тий. Энэ талаар эхэлж ярьж өгөөч. За тий. Жил бүр ерөөхдөө дэлхийн бүх нийтийг хамарсан эрүүл мэндийн тулгамцаа асуудлын нэг нь болохоор томоо байдаг. За үүндээ холбоот орлогоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас томооны өвчлөлийн эсрэг вакцинжуулалт хийх эсвэл яг тухайн жил тохирсон болохоор өвчлөлийн тохирсон эмчилгээг болохоор гаргадаг байгаа. За ингээд яагаад энэхүү өвчлөл маань болохоор дэлхийн нийтийг хамарсан өвчлөл вэ гэж хэлээд байгаа вэ гэхээр одоо би танд нэг тодорхой тоо баримт дурдъя. За дэлхий дээр одоо нэг жилд одоо 3-5 сая хэмжээний хүн болохоор томоогоор болохоор хүндэрдэг. За хүндэрлээд үед болохоор бид нэр ихэвчлэн мэддэг хатгаалхаа өвчин байгаа. За мөн дунд чихний өрөвсөл, за дайврын хүндний өрөвсөл ч мөн байж болно. За энэхүү эдгээр болохоор хүндэрсэн хүмүүсийн маань 200,000-аас 250,000 өмнө болохоор нас бардаг гэсэн харамсалтай тоо баримт байгаа. За Монгол орны хувьд болохоор жил дунджаар 250,000 орчим хүн болохоор ханиа томоогоор өвддөг. За үүний болохоор 37,000 орчим хувь нь хүндэрч эмнэлгийн тусламж үйлчилгээ авдаг төдийгүй түүнээс нас баралтч мөн цөөнгө тохиолддог байна. Тэгэхээр одоо ханиа томоо бас л юм хоруу чанартай байх нь шүү дээ. Тэгэхээр ханиа томоог одоо ер нь хүн жилдээ нэг хэд орчим тусчвал арай гайгүй энэ хүмүүс дархлаа гайгүй сайтай байна аа тий. Хэд тусаад байвал ер нь энэ дархлаа муутай ерөөсөө анхаарлаа хандуулахгүй бол болохгүй юм байна гэдэг тийм бодлыг мэдгэстэй тийм ээ. Тэгэхээр хүн ойролцоогоор жилд одоо 3-5 удаа ханиад үрдэг гэж хэлдэг. За ингээд бид нэр болохоор үүнийг идэгжил байдаг, за өвдөжил байдаг өвчлөл гэж ойлгодог бол за энэхүү томоо маань ялангуяа бага насны хүүхдүүд, өндөр насны дархлаа султай хүмүүст маань болохоор хүндрэл байдлаар илэрч тэдгээр хүмүүст маань болохоор эндэх тохиолдолд ихэвчлэн гардаг байна. За энэхүү томоогоор ягаад ийм олон хүмүүс өвчлөд байгаа вэ? За цэцэрлэгийн нэг хүүхэд өвдөхөд бүгд тэр чигээрээ өвддөг. Анх танхимын нэг хүн сурагч өвдөхөд бүх сурагчид өвддөг чий байдаг тий. Тэгэхээр ерөөсөө ханиа томоо маань өөрөө одоо амьсгалын замаар халддаг буюу агаарт бид нэр ханиалгахад анх танхимыг тэр чигээр нь олоо бохирдуулах хэмжээний вирус маань цацагддаг байна. Тэгэхээр бусад эрүүл хүүхдүүд маань түүгээр амьсгалаад тэгээ маш хурдтайгаар болохоор энэ нь хүний биед орж өсч үрдсэний үндсэн дээр өвчлөлийг үүсгэдэг. Одоо яг манай Монголын нөхцөлд чинь одоо нэг танхимд ихт чинь л одоо 51-55 хүүхдүүд сурж ийн цэцэрлэгт гэхэд л одоо 60 хүүхэд нэг ангид байна гэхчлэн энэ бүгд одоо эргээд эцсийн хүүхдэд бас дарамтаж бөөн эдийн засгийн хохирол хүүхэд нь байнга өвдсөн байнга антибиотикнд орсон гэдээ асар их хоруу чанар бас ганцхан эцэг их биш улс даяар одоо бас л ер нь өрнөд байнал гэсэн үг л дээ тий. Тэгэхээр бид нэр одоо ханиа томооноос хэрхэн урдсан сэргийлэх талаар сайн мэддэг байх хэрэгтэй. За энгийн тулд эхлээд би одоо ханиа томоо хэрхэн хүний биед халдварлаж ороод одоо яаж эд хэсэг гэмтэдэг талаар товчхон танилцуулъя. За ингэхээр вирус маань болохоор хүний биед өсөж орсон үндсэн дээр эс дотор орсон үндсэн дээр дахиад өөрийгөө олон болгож хувилгах чадвартай байдаг. За ингэж эсэд орохын тулд болохоор эсийн гадна байрлах түлхүүр дээр за вирусын гадна байрлах одоо цоож маань тарж түлхүүр цоож нийлсэн үндсэн дээр эс дотор орох боломжтой болно гэсэн үг. Энийг би ингэнээр тайлбарлалаа та бүхэндээ. За энэхүү эсийн гадаргуу дээр байрладаг уургийг болохоор бид нэр цоожийг болохоор гемоглутин гэж нэрлэдэг. Энэхүү гемоглутинийн тусламжтайгаар болохоор эс дотор орсны үндсэндэр за вирус маань өсөж үржээд за тэгээ тухайн эсийг бүхэлдээ хүлэх төдийгүй за бусад эрүүл эсийг маш хурдтайгаар өвчлүүлээд бид нарт одоо шинж тэмдэг байдлаар тэрхэн мэдэгддэг хоног том хурцлээ гэж. Тэгэл нөгөө нус гож, үг бол толгой тарих
Тэмээ өвдөн тэгэл хамаг би яг нь ал одоо бас хэцүү байдалд ордог шүү дээ. Одоо яг энэ хоёр өдрөөр салдагдах яг энэ акшн л одоо яг зарим нэг хүмүүс бол одоо ийм байдалд орсон байгаа хэрэг. Тэгээ яг ийм байдлын үед одоо бид нар бас хэрхэн яаж одоо өөрийгөө энэ томоога тусч юу, томоо төстөө тусч юу гэдэг бас ялгаагаа ялгаж мэдэх үү. За ханиадны үед бид нар зүгээр нусгаожоод баг зэрэг халуураад ханиалгаал яваад идэгээр томооны үед бүх биеэр чүхүүц хүрээл өндөр хэмжээтэй халуураад за энийг ойлгомжтойгоор хэлэх юм бол одоо ажилдаа явах, хичээлдээ явах чадваргүй болж ирдэг гэсэн үг. Энэ хүмүүс маань болохоор зайлшгүй эмчэд хандах шаардлагатай. Энэ бол томоо. Энэ бол томоо. За тэгэхээр болохоор ханиадны үед болохоор бид нэр гэрийн нөхцөлд хэрхэн үнээс урдсан сэргийлэх буюу хурдан хугацаанд эмчлэх боломжтой юм бэ гэхээр бид нэр одоо халуун бүлийн шингэн зүйлийг маш сайн унах хэрэгтэй. За ингээд болохоор бид нэр үнийг ансны эсвэл чацрагны шүүсээр эсвэл халуун бүлийн сүү уух юм уу орлож болно. За мөн болохоор байнга одоо өрөөнд туслаганд агарч уултыг хийх шаардлагатай. Яг гэвэл одоо нэг хүн нэг өрөөнд найтаалахад одоо тэр өөрөө тэр чигээрээ вирусээр халдварлах гэж төрүүлсэн тийм. Тэгэхээр үүнийг бид нэр 2 цаг тутам агааржуулт гэж агаарыг цэвэршүүлснээр бусад эрүүл хүмүүс маань болохоор өвдөх эрсдэлс бай өөрөө дахин тэр вирусээр халдварлах эрсдэл нь буурч өгдөг. За мөн ичлэг сайтай хоолунд за тэгээд амин дэмтэй буюу хоолныхаа нэр төрлийг яг ханиад томныхаа үед илүү олшруулж өгөх нь зүйтэй гэж үздэг. За тэгээд ханиадны үед илүү ихэвчлэн илэрдэг болохоор залгуур хоолоо өрөвсөх гүйсэн болчирхаа өвдөх зовөр байдаг тийм. Энэхүү үед болохоор бид нэр хөвчлэн тамидины уусан мэдлээрээ зайлдаг. За тэгэхэд болохоор тамидины уусан мэдлийг нэг удаа хэрэглэхдээ бид нэр 3 хоног л хэрэглэх боломжтой. За хэрвээ давсны уусан мэдлээр үнийг солиод өгчих юм бол бид нэр олон хоног өдөр бүр үнийг хэрэглэх боломжтой боيو. За яг энэ ханиа томныхаа үед гүйсэн болчирхаан хүндрэлээр өрөвсөхөс одоо сэргийлж өгдөг гэсэн үг. За мөн гараа тогтмол угаагаад мөн гараа тогтмол угаагаад за өрөө цэцлэгэнд чигтэй цэвэрлэгийг тогтмолхийх юм бол ханиа томноос та урдсан сэргийлэх бүрэн боломжтой буюу дэгрэлтийг үнэн одоо хурцсаж өгдөг. Дээр үед чинь сургууль цэцэрлэгээр орохоор дандаа холдромын үнэрцэн маш их ариутгалыг хийдэг байсан л да тий. Одоо орчин цагт бас тэр бас нэг жоохон алдагдах гээд байгаа мөн гэж жоохон санагдаад байт юм. Тэгэхээр тэр ариутгалыг одоо зайшгүй сайтар хийж яах нь вэ тий. Тэгэхээр магадгүй одоо Монгол Баарын компаниас одоо тий яг энэ том одоо ялангуяа энэ айхтар өвчний үед одоо бас хэрэглэх ямар бүтээгдэхүүн байна. Хүмүүс бол одоо би хаан янгинахаар бошуухан л одоо эмчтэй үзүүлэл одоо болж өгөл жоохон хүчтэйхэн юмар л 1-2 хоногийн дотор л одоо эрүүл болчихлоо одоо тийм л эмийг хүсээд идэг швэ. Тэгэл асуугаад идэг тий. За тэгэхээр одоо вирусын эсрэг үйлчлэгээтэй юм байдаг. За тухайн эмийг болохоор бид нэр саяны хэлсэн ч урсан сэргийлэх одоо зүйлээдээ аваад таны одоо шинж тэмдэг буурахгүй байгаа бол вирусын эсрэг үйлчлэгээтэй эмийг өөрөө авч ууж болно гэсэн. За энэхүү болохоор манай компани оруулж ирдэг жоргуу алгагддаг юм байгаа. За үүний нэр болохоор амизон. За энэ нь болохоор Украин улсын фармак эмийн үйлдвэрээс орж ирсэн. За энэ фармак эмийн үйлдвэр нь болохоор амизон нэртэй вирусын эсрэг эмийг болохоор анх удаа үйлдвэрлэж гаргаж авсан юм байгуулга байгаа. Хэдэн жилийн одоо судалгааны үр дүндээ гарч ирсэн одоо яг энэ бүтээгдэхүүн байдаг юм те бас үр дүн нь ер нь хэрэг өндрийн магадгүй одоо бас зарим тохиолдолд бас нэг ууж болохгүй хүмүүс гэсэн хориглох заалтууд байдаг штэ. За одоо манай бэлтгэлийн хувьд болохоор инесом юм йодод гэдэг найрлага те. За энэхүү найрлага нь болохоор вирусын эсрэг үйлчлэгээ үзүүлэхээс гадна одоо хүний биеийн дархлаа тогтолцоог дэмжиж өгдөг. За өмнө нь хэлсэн хэрвээ бид нар одоо ханиа томноос урсан сэргийлэх үйл интерферон эмчилгээ мөн байдаг гэж хэлсэн тийм. Тэгэхээр яг энэ интерферон эмчилгээг мөн болохоор амизон энэ маань болохоор одоо 4 цагийн дотор 2 дахин 6 цагийн дотор 6 дахин ихсэж өгдөг үйлчлэгтэй байгаа. За интерфероны дахиад нэг сан бол интерферон хүний одоо вирус эсэд халдварлахад болохоор ялгардаг байхгүй юу? За ингээд 1 пикограмм интерферон буюу 10-ын хасах 9 зэрэг грамм тийм өчөөхөн бага хэмжээний интерферон ялгархад ерөөсөө вирусээр халдварлагдсан ойролцоох 1 сая орчим эсийг өөрөө хамгаалж өгч байгаа гэсэн үг. За ингэж хамгаалж өгдөг одоо дархлаа тогтолцоог мань дэмжиж өгөөд мөн вирусын эсрэг үйлчлэгээ үзүүлэхээс гадна за амизоны хувьд ханиад томны үед хөвчлийн илэрдэг халуурах за бүх биеэр жоохон шархирч хөндвөрлөж өвдөх тэтгэр зовруудыг бас бууруулах давуу талтай. За ганц амизон эмийг ууснаар болохоор бид нар вирусын эсрэг за яг жинхэнэ ханиад томныхаа шалтгааны эсрэг эмчилгээ аваад зогсохгүй мөн давхар заавал халуун бууруулах өвдөлт намдах юм хэрэглэх шаардлагагүй болно гэсэн.
баг насны хүүхдөд одоо хэд хэдэн насных нь уух боломжтой, уух боломжгүй те бас гаж нүлээ илэрсэн тохиолдол байна. За тухайн юм болгон дээр мандалхороо тодорхой хэмжээний гаж нүлээ байдаг. За энийг хамгийн дөрөнд хин хэрэглэж болох бодлоор байлиг. За үндсэн бодис болон туслах бодисд мань харшилтай хүмүүс тухайн мэдлэгийг хэрэглэж болохгүй. А мөн жирэмсний эхний 3 сард хэрэглэхгүй. За тэгээд хөл үед хийгдсэн судалгаа манай дээр одоохондоо байгаа учраас эдгээр хүмүүс мань хэрэглэхгүй байх залттай байна. Тэгвэл хөхүүл ээжүүд бас болохгүй ахна шүү. Тэг ингээ харахаар энэ нэг хөрх юм жижигхэн жоох юм. Тэгээд одоо биеийн жижигч бэлчээрэн том гэдэг шиг л ах та тий. Энэхүү 10 ширхэг таблеттик маань таниэснэчлээ одоо ийм жоох юм шиг хэрнээ энэхүү 10 ширхэг таблеттик маань ханиа томоноос өвчин сэргийлэх нэг бүтэн эмчилгээ олж өгч байгаа. За том хүмүүсийн хувьд болохоор эхний 10 ширхгийг эхний 5 ширхгийг 5 өдөр дарааллуулаад уу. За тэгээд цаашлуулах болохоор 2 хоногт нэг удаа буюу ингээд 15 хоног уусны дараа болохоор ингээд хавь тамнаас урчин сэргийлэх нэг тун болж өгч байгаа. За хүүхдүүдийн хувьд болох юм бол 2-1 ширхгээр 14 хоног уух залтай байгаа. Нэг бүтэн ийм таблеттик хэрэгснээр болохоор бид нэр 2 сарын турш хавь тамнаас сэргийлэх боломжтой болж өгч байгаа гэсэн. Хавь тамны вирус чинь өөрөө бас дотроо их нэг олон янз байдаг штэ. Тэгэхээр энэ одоо бүх одоо тэр хавь тамны ямар нэгэн вирус одоо нөлөөлнө гэж ойлгох уу? За ханиа томныг үүсгэж байгаа бүх вирусуд маань ерөөхдөө эсэд холбогдоод тэгээ эсэд холбогдсон дараа өсөж үржих гэдэг үе шатыг дамждаг. Тэгэхээр яг одоо манай юм бэлтгэлийн хувьд бол эсэд холбогдох тэр үйл явцыг нь дарангуулж өгдөг. Тэгэхээр бүх эс энэ журмаар яв халдвар үүсэх боломжтой бол энэ юм маань бүх одоо ханиа томны вирусын эсрэг бас үйлдэл үзүүлнэ гэсэн үг. Би түрүүнд хэлсэнчлэн одоо эсийн гадаргуу дээр байх одоо түлхүүр маань за вирусын гадаргуу дээр бах цоожид таарсан үндсэн дээр эс дотор ороод тэгээд үйлчлээ үзүүлдэг гэсэн бол яг энэхүү юм нь болохоор тэрхүү түлхүүр цоож таарахгүй байх урвалыг нь дарангуулж өгснө үндсэн дээр болохоор вирус эс нэвтэрч чадахгүй боёо хүчлэл үүсгэх ямар ч боломжгүй болгож өгнө гэсэн. Тэгэхээр энийг одоо яг нөгөө дөнгөж ханиа томныг тусч байгаа үед нь байна уу эсвэл зөвхөн л уурчлын сэргилтийн зорилгоор л одоо бид нар хэрэглэсэн байхад 2 сар өвдөхгүй яг энэ ханиа томны яг эд дэлгэрдэг энэ 2 сар өвдөхгүй байна гэсэн үг үү? За энэ хүү эмийг мандах урьдсан сэргийлэх тунгаар мөн имчилгээний тунгаар хэрэглэж болно. Бис урьдсан сэргийлэх тунгаар хэрэглэсэн тийм. Тэгэхээр одоо имчилгээний үед хэрэглэснээр болохоор бид нар болохоор одоо эдгэрэх явцыг түргэсгэж өгнө гэсэн үг. За энэ хүү судалгааг болохоор фармак эмийн үйлдвэрээс хийсэн байгаа. За ханиа томоо эхлэнгүүт бид нар одоо ойролцоогоор 5-10 хоногийн хугацаанд шинж тэмдгүүд маань илэрдэг тийм тухайн хүнд. За тэгэх юм бол имчилгээг маань хэрэглэж эхэлсэн өдрөөс 3 хоногийн дотор гэхэд бүх зөөрүүдийг одоо 50 орчим хувьтай бууруулж өгдөг. Боё одоо 5 хоногийн дотор гэхэд ойролцоогоор таны ханиа том идэх боломжтой. Ялангуяа одоо энэ ханиа томны үйлрэл ихсэж байгаа учраас та бүхэн бас өөртөө ханиа томоо тусахгүй бай, өөр хөвгөө өвдүүлэхгүй бай гэвэл одоо шинэ мэдээллийг өнөөдөр бас дүлгэ ирлэн байна уу гэж нэгж ойлгож байна шүү дээ, тийм ээ. За мөн болохоор Amazon бэлтгэлийг бид нэр урчин сэргийлэх байдлаар одоо жаргуу халгаад аптекудаас авч хэрэглэх боломжтой ч гэсэндэ ханиа томоочийн хэрэг хүндэрсэн гэж үзэж байгаа бол та бүхэн заавал энгийн завраар хэрэглэх боломжтой. За тэгээ мөн анхааруулж хэлэхэд Amazon нөгөө имисамын йод гэсэн нэрлэгтэй байгаад бол за йодтийн гүн харшилтай хүмүүс болохоор хорлоготой хүмүүс хэрэглэж болохгүй залтай байгаа. За баярлалаа. Ханиа томоо гэдэг чи одоо тэгээд яалтж байхгүй энэ уйлрал солигдох үед тэгэл тэмээ амьсгалын замын халдвар төвч юм болохоор тусах гадтай гэдэгтэй тэрнээс яаж уурчлын сэргийлэх боломжтой вэ гэдэг талаар өнөөдөр сайхан мэдээлэл өглөө л гэж бодож байна л та. За тэгэхээр ханиа томоо гэдэг хүчлийн талаар би тодорхой хэмжээний ойлголт өглөө. Тэгээ мөн үүнээс уурчлын сэргийлэх бүрэн боломжтой гэдгийг ард иргэд маань сайдраа ойлгох хэрэгтэй. Яг манай нэвтрүүлгээр дамжуулан телевиз үзэж байгаа үзэгчд одоо хэрхэн яаж одоо ханиа томны үед ч бай, ер нь бусад өвчний үед одоо бид яаж эмийг зөв зөвхөстэй хэрэглэх ёстой юм бэ? Яагаад заавал эмчтэр очиж үзүүлжээж эмээ зөв сонгох гээд байгаа юм бэ гэдэг утга учирыг бас манай нэвтрүүлгээс авдаг байхаа гэж бодож байна. Өнөөдөр энэ ханиа томны үед үнээс бас уучлан сэргийлэх боломжтой тийм ээ. Олон төрлийн одоо бүтээгдэхүүний талаар бас манай ард иргэдэд бас эрүүл мэндийн боловсрол болгосоо дэлгэ ирлэндээ баярлалаа. За танай хамтлалтанд баярлалаа. За харин бүгдээрээ цааш нь үргэлжлүүлээ.